Газар одоо эзэмших эрх дээр бол одоо иргэдийн тэр болгоомжлолт одоо лиг одоо бас одоо зохицуулсан зохицуулт. Газар маань өөрөө Улаанбаатар хотын зохицуулах ажлын албаны нэр дээр хадгалагдаж үлдчихэж байгаа. Тийм учраас энэ дээр бол ямарваа нэгэн одоо газрын нойлт өвчнөөс дээш нь одоо нэг ширхэг тоосох босгоод өөр одоо зориултаар юм барьчих үедээ гэсэн тэр асуудлууд бол энхүү журмаар бол яг журмын зохицуулалт бол гарахгүй. Гарсан тохиолдолд ямархуу одоо хариуцлага одоо хүлээлгэх үү, яах вэ гэхүү гэдэг зохицуултууд бүгд энхүү журмаар одоо зохицуулагдсан байна. Тэгэхээр одоо юу гэдгийг яг одоо нийслэлд одоо ингээд өөрсдийнхөө одоо санаачлагыг гаргаад хөрөнгө оруулах гэж байгаа энэ хөрөнгө оруулаад одоо бид бүхний одоо ингээд орчин одоо гоё болгоод өгье, автомашины чинь одоо чинь зогсоолтой болгоод өгье, хүүхдийн тоглоомын талбартаа болгоод өгье гэж байгаа энэ хөрөнгө оруулах гэж байгаа хүмүүсийг зөвөр ойлгоод хатас явж байгаа нийслэлс одоо ингээд хэрэгжиж байгаа энэ бодлогыг одоо зөвөр ойлгоод дэмжиж одоо ажиллаач яа гэж иргэддээс хүсмээр.